Сарын баяраар бэлгэнд өгч байгаа барааны 80 орчим хувийг манай улс нь гаднаас импортлон авдаг. Үүний ихэнх хувийг бүгдийн амтартай тулсын бараа бүтээгдэхүүн үзэлдэг. За иймд гадагш урсах мөнгөний урсгалыг сааруулах дотоодын үйлдвэрийн бараа бүтээгдэхүүний борлуулалтыг дэмжүүлнээс хүнсүдэй аж ахуй хөнгөө үйлдвэрийн амнаас хүнс үндэсний баяраараа үндэсний бүтээгдэхүүнээрээ гэсэн одоо сарын аяныг зохион байгуулж эхэллээ. Аяны хүрээнд өнөөдөр төрийн ордонд цагаан сарын үзэсгэлэн худалдааг зохион байгууллаа. За зөвхөн бэлэг авахын тулд 360 орчим тэрбум төгрөгийг зарцуулж цагаан сарын баярын өмнө урд хөршийг зорддог. Энэ хандлагыг өөрчилж үндэсний үйлдвэрүүдэд дэмжигүүднээс хүнсгдэж аж ахуй хөнгөө үйлдвэрийн яамнаас сарын аянг зарлаж байна. За хэрэв бид эх оронч худалдан авалт хийвэл дотоодын үйлдвэрүүдийн эзлэх хувь хэмжээ 50 хүртэлх хуваар нэмэгдэх боломжтой гэсэн тооцоо судалгааж гарчээ. Тэгээд шинэ жил одоо бас манай ард иргэдийн дундаас урайлаг гарсан үндэсний баяраа үндэсний бүтээгдэхүүнээрээ одоо тэмдэглэе гэдэг. Тэгэхээр энэ одоо урайлаг үйл ажиллагаанд нь бид бас дэм болж үндэсний үйлдвэрлэгчтэй зохион байгуулж ийм арга хэмжээ хийж байгаа юм. Өнөөдрийн энэ арга хэмжээнд тэгэхэд одоо 140 гаруй үйлдвэрлэгчэд оролцож байна шүү дээ. Коронавирусын халдвараас үрдсэн сэргийлгүүднээс олон нийтийн хамрсан арга хэмжээ зохион байгуулалт хоригдсон. За гэтэл төрийн ордонд үзэсгэлэн худалдаа зохион байгуулж байна гэж иргэд захин орчинд шүүмжэлтэй хандаж байгаа. За тэгвэл баярын бэлтгэлээ хангахаар иргэд вирусын халдварын өндөр эрсдэлтэй улс орон зорчих байдал гарахаас үрдсэлэн сэргийлгүүднээс энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа гэдгийг хүнсгүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэдгдсэн юм аа. Хэрвээ одоо ийм үзэсгэлэн худалдаа зохион байгуулахгүй бол одоо адаглал наад зах нь одоо зах зээлийн газраар л явахаас л өөр аргагүй болно шүү дээ. А нөгөө талаараа бүр цаашлууд одоо хил давнаад эрийн хайлаар ирэхүр үуч юм одоо ингээд зорчих хэрэг гарна. Тэгэхээр ийм байдлуудыг бас гарахаас бол тодорхой хэмжээнд бас сэргийлүүлж яах гэж үзэж байна. За арга хэмжээнд 136 аж ахуй нэгж байгууллага оролцож байна. Мөн үүсэн нөхцөл байдлаа холбоотойгоор аж ахуй нэгж байгууллагуудын төлөөллөлүүд амны галттай арга хэмжээнд оролцож байгаамаа.